Энэ төрлийн эрэгт холбогдож байсан хүмүүсийг альбом тушаалаар нь жагсаавал хамгийн түрүүнд улсын их хурлын гишүүн Нямдорж эрэмблэгдэхэн. 2002 он түүний хятадын тагнуул хэмээн тухайн үед нэг танхимд сууж байсан улсын их хурлын гишүүн асан үнэтлээ цолдож байсан удаатай түүний энэ мэдээлдэг тухайн үеийн тагнуулын ерхий газрын дарга Баатар нутлж байсан. Энэ хэргийг 2003 онд хэрэгсгүй болгосон байдаг юм. Тагнуулын дарга төрийн эсрэг хэрэгтэн болов. 2002 он тагнуулын ерхий газрын даргаар ажиллаж байсан Баатар генералыг улсын нутаг задруулсан хэрэгт холбогдсон гэх хэрэгсэлтний татаж, эрүүгийн хуулийн тусгай ангийн 80-р зүйлээр буруутгасан, 2 жилийн туршид шалгасан энэ эргийг 2004 онд Сквадр дөрвөн шүүхэд хаалттай хилцэж, 7 жилийн хорих хэлийг оноосон. Тэрбэр оноос яг үгүй эрэгдэж 2011 онд сулджээ. Сөрөг тагнуулын дарга улсын нутгийн хэрэгт унаснаа. 2004 он тагнуулын ерхий газрын сөрөг тагнуулын газрын даргаар ажиллаж байсан Санжаа Сүрэн хэвлэлийн хурал гэж төрийн улстай холбоотой зүйл ярьжээ. Тэрбээр Дамрынгийн их хотыг Францаас хулгайдан авчирхад манай улсаас Франц, Бельги, Герман улсад суугаа элчин сайдын яамны ажилтнууд оролцсон. Үүний улмаас нэг элчин сайдын яамны ажилтан Францаас хөөгдсөн байгаа. Тухайн үед энэ асуулыг олон нийт мэддэггүй байхыг хүсч, хоёр улс хоорондоо тохиролцсон хэмээн ярьсан байдаг. Инхүү таксиныг хулгайлж авчираад зодож томлсон тул тэрээр нас барахынхаа өмнө тагнуулын ерхий газрын нууц ажилтнаар элсэх бичигт гарын үсэг зурсан гэж байгаа. Тэрээр амиа аврахын тулд хүүгийнхээ нэрээр нууц болсон гэсэн. Түүний дараа тагнуулын ерхий газрынхан дүнд Санжаа Сүрэнгийн зэргийн аймаг насыг хөнөөснийг хүлээж 500 сая төгрөгтэй бол эсвэл инх тайван алсан гэж мэдүүл гих мэтчлэн нилээд ноцтой асуудлуудыг ярьсан байдаг. Ийм ярьсныхаа дараа тэрбээр удалгүй улсын нут задруулсан хэрэгээр 3 жилийн ядар шийдвэрсэн юм а. Улсын их хурлын гишүүн болон дипломатик хүүхдүүд төрийн эсрэг хэрэгт шалгагдлаа. Дипломат цахилгаан болон улсын их хурлын гишүүн асан Батш Батбаарийн охин төрийн эсрэг хэрэгцээчгээр татагдаж ял сонсоод байгаа. Улсын их хурлын хамгийн газрын гадаад харилцаа хамтын ажиллагааны хэлтсийн зөвлөгч Жаргал Сайхан болон гадаад харилцааны яамны Оросын улбооны улсын 2-р нарийн бичгийн дарга Болор болон бүгд найрамдахтад орд улсыг хариуцсан мэрэгжлийн байгууллагын нарыг тагнуулын ерхий газраас эрүүгөөлийн 87-р зөвлөнгөө буюу улсын нут задруулсан хэрэгцээчгээр татаж байцаасан. Энэ эргийг прокурор хянаад Жаргал Сайхан холбоодох хэрэгт ялдах дүгнэлт өгдөж Чингэлтэй дүргийн шүүхтүнд 5 жилийн хорих ял оноосон. Харин Болор байгууллагын нарыг энэ хэрэг холбогдохгүй гэж үзэж тэдэнд холбогдох хэргийг 2012 онд хэрэгсгүй болгосон юм а. Сөрөг тагнуулын албаны дарга нууц задруулсан хэрэгт холбогджээ. Их орноос урвсан гэгдэж шүүхийн хаалгадад бүс сөрөг тагнуулын албаны дарга асан нэм хандад холбогдох хэргийн асуудал. Хаан дөрвийн шүүхэд хилцэгдэж байгаа үг хэрэг нэлээд хэдэн удаа шүүхийн шатнаас буцаад байгаа. Улсын нууц хадгалах газарт ажиллаж байсан ямар ч этгээд ажлаас гарсныхаа дараа 3 жилийн хугацаанд хилийндээс алхахгүй байх хатуу залттай. Гэвч нэм ханд нь энэ журмыг зөрчин бүгд найрамдах хэд дард улс руу зорчсон төдийгүй ингээдтэй тус улсын засгийн албаныханд улсын нууцтай холбоотой баримт бичиг дамжуулсан байж магадгүй гин. Учир нь түүний энэ үйлдэлийг нотлох баримт холбоодох газрынх нь ирсэн гэсэн таамаг байгаа юм. Таамаг гэхийн учир нь хэрэг шалгагдаж байгаа тул мөрдөн байцаалтай холбоотой асуудлууд эцэслэн тогтоогдоогүй байгаа гэсэн үг юм а. Амьтдын цэг газрын дарга нар ял авлаа. Амьтдын цэг газрын дарга сангарагчаа дэд дарга Сундөсрийн гүйцэтгэх албаны дарга Алтан Гадснаар 2012 онд гүйцэтгэх ажиллагааны тухай хууль зөрчсөн, мөн улсын нут задруулсан гэх хэрэгт буруутгагдсан. Тэдний тухайн үеийн амьтдын цэг газрын мөрдөн байцаагч амар хотыг болон сангийн яамны нөлөө бүхий албан тушаалнуудыг чагнаж байгаа талаар мэдээлэл прокурорын дэрлэх мөрдөн байцаах албанд очисон байдаг. Үүний дагуу тус албаны дарга Галзаа нар мөрдөн байцаагч амар хотны өрөөг шалгаж үлдсгэд чагнах төхөөрөмж гарч ирсэн байдаг юм а. Ингээд сангарагчаа нар ч үгөөс 2-2.4 жилийн хорих ял ногдуулаад байгаа лээ. Элчин сайдад холбогдох хэргийг сэргээн шалгаж байна. Гүйт улсад Монгол улсыг төлөөлөн суугаа элчин сайд асан сайранд холбогдох хэргийг тагнуулын ерхий газраас өнгөрсөн 6 сараас эхлэн сэргээн шалгаж эхэллээ. Олон жил яригдсан энэ хэргийн сэжигтэн Монгол улсын хилийн гадна байсан тул энэ хэргийг шалгах боломжгүй байсан юм. Түүнийг Гүйт улсын талаарх мэдээллийг гадны бус улс орнд дамжуулдаг байж болзошгүй гэсэн гомдлыг Гүйтийн тагнуулын байгууллагаас манай улсад тавьсан байдаг юм а. Энэ дагуу түүнд эргүүлэг үүсгэн тагнуулын ерхий газарт шалгаж байна.